Утстан төчлөгээ дэлхийн монголчууд онлайн радио хүлэн авсан сонсож байгаа. Эрхэм сонсогч та бүхэндээ энэхүү сайхан өглөө мэндийг хүргэе. За, манай радиогоор дамжуулаад хайрт найз чулуун цэцгээс нь хамгаас хайрт найз нармандахтаа зориулан мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, өнөөдөр хайртай найзынхаа төрсөн өдөр тохиож байгаа юм байна. Тэр энэхүү сайхан өдөр баяр дээр нь баяр нэмж энэхүү мэдчилгээ илгээсэн байна. За, ингээд хамтдаа нармандынхаа өсрөө холбогдъё. Самано нармандахтай ярэ? Яам бай? За, өглөө мэндийг хүргэе. Саа хамарсан уу та? Аха. За, бидний нийслэл Улаанбаатартаас утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байнамаа. Тэгэхээр юуны юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт найз чулуун цэцгээс танд мэдчилгээ илгээсэн байнамаа. Аа. За, тэгээд мэдчилгээс мэдчилгээг нь тандаа дамжуулж өгье. Оршлох орвод шинэ хүн болом мэдэж олон олон хүнийг баярлуулсан онцгой өнхөө өдрийн мэндийг хайртай найздаа хүндэтгэн өргөж байна. Урагшлах амьдрал чинь урам зориг, итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Амьдралдаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Энэ орвод сайхан найзаараа өргөж бахархаж, ийм сайхан найздаа даад энэ төх баяртай явдаг шүү. Чамайгаа уурлуулж, гомдоож байсан бол найзыгаа уучлаарай. Найздаа хязгааргүй хайртай юм шүү. Миний найз өдрийг сайхан өнгөрүүлээрэй, төрсөн өдрөө сайхан нэрнэглээрэй гэд. За, дуучин инхригийн дуулсан хайрламаараа гэдэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дууг нь танаас өөрөөс нь асуугаад хамгийн дуртай нэг дууг нь явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа. Найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Таамийн цэцгтээ талда тавар нэг л өнжмөрөө тайван намазын чинийхээ танил өнөрт хорогдмороо
Хороод мэдлсэн хосхой сайх өдрийн хөө баярын мэндийгэ чамд хүргэе. Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж, бүүдгэр байсан нар мэш хэж, гундаж удсан цэцгүү дөндэж, гэрэл гэгээтэй хамт чимэн миний амьдралд орж ирсэн билээ. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Төрс өдрийн баярын мэндийг хүргэж байна гэд. За, чулуун цэцэг мэх усгүйгээс хайрт найз нар мандахтай илгээс өмтчүүлгээ дөнгөцөө бид хүргэлээ. Зэрэг нар мандахтай голбогдъё байна уу? За, хайрт найзын илгээс өмтчүлгээ таалагдсан болбоо танд. За, энэ орнд та сонсохтойгоо бодож амжсан болов? Аа. Сонсохтойгоо бодож амжсан болов? Таны дуртай нэг дуу явуулаарай гэсэн байгаа. Аа, за. За, ямар дуу сонсох вэ та? За, наачтай баярлалаа, ариулсан. Яа. За, тэгээд энэ баярын дууснаар гэрлийн нандинг гэдэг. Яа. За, дуучин ажийн баярын дуулсан сэтгэлийн нандин. За, тулгуйлаа. Уцаа салгалгүй дуугаа үлээ аван сонсъё. Дасчихсан байсан би чамдаа дасчихсан байсаа Даруухан атлаа таньхал аньхал дүрийг чинь Далтхан нэгэл үгүйлдэгэн сэтгэлийнхээ гүнд нуугаад Дасчихсан байсан би чамдаа дасчихсан байсаа Сүн би чамайга сандаг байсан Саваагүй мөртлөө янзах шиг энхрийн хонгорхон Санаа ширмгүй харцыг чинь бодолдоо тэврээдэл Сандаг байсан би чамай Сая жолон цэцэг эмэх үсгүйгээс найзыгаа орлуулж гомдоож байсан болоочлаарай чамтай хайртай шүү. Төрс өдрийн баярын мэндийг хүргэе гэд хайрт найзаа нармандахтай илгээс өмтчүүлгээ хүргэж дууслаа. Зориг нармандахтай голбогдъё байна уу?
байна. За яг өдөрхөө мөчүүд найз нь хоёулангийн сонсоод сууж байгаа. Танд чулуун цэцэгтэй хандаж хэлэх үг байгаа болоо. За найз та баярлалаа л хэлээ. За тэгэлгүй яах вэ? Энэ хүмүүс төчлөгэй нармандах доноос гинтийн бэлэг болсон байх. Хоёрын хана хөрөлт болон таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал наад жаргалаар дүрэн ажил үйлс нь өргөлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөөё. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяр тань.